хэсэг өнөөдөр төв цэвэрлэх байгууламжийн үйл ажиллагаатай танилцлаа. Цэвэрлэх байгууламжаас ялгар хүнрийг багасгах төсөл 3 жилийн хугацаанд хэрэгжиж, үр дүнд нь стандарт хэмжээнээс 2 дахин буурсан байна. Мөн шинээр ашиглалтад орох төв цэвэрлэх байгууламжийн барилгын ажил COVID-19-тэй холбоотойгоор бага зэрэг саатжээ. 2016 оноос эхлэн төв цэвэрлэх байгууламжаас гарч байгаа үнрийг багасгах ажлыг эхлүүлсэн. 3 жилийн хугацаанд лаг цэвэрлэж өнөргүйжүүлэх төсөл хэрэгжиж, стандарт хэмжээс 7 дахин их үнэртдэг байсныг 2 дахин болгож бууруулсан байна. Цаашид төв цэвэрлэх байгууламжаас ялгарч байгаа үнрийг бууруулах боломж байгаа гэдгийг алтныхан хэллээ. Ер нь бид нар бол үнрийг бол саяын өнгөрсөн 2 жил бол нэлээд одоо хяналтандаа авч бол чадсан. Одоо үнрийг бид нар байнгын цэгүүд дээр одоо байнгын нөгөө лабораторийн дүгнэлттэй ажиллаж байгаа. За одоо ч гэсэн энэ лаг усгүйжүүлэх байгууламж гэсэн энэ дээр бас үнэр одоо гарж байгаа агаарлуу. А энэ дээр нь бас одоо улсын төсвөөр ажил хийхээр төлөвлөсөн. Цэвэрлэх байгууламжаас ялгарч байгаа үнэрийг бууруулахгүй бол халдвар төвчин голомтлон тархах өндөр магадлал байна. Тиймээс нөөц боломж ашиглах, шинээр ашиглалтанд орох цэвэрлэх байгууламжийн асуудалд анхаарал хандуулах хэрэгтэй гэдгийг эрүүл мэндийн сайд хэлж байна. Хүний эрүүл мэндэд учруулж байгаа энэ хор нөлөөг бууруулах ийм одоо үндсэн гол зорилготой байгаа. За судалгаагаар бол энэ цэвэрлэх байгууламжийн үнэрийн лагийн үнэртэй холбоотойгоор хүний одоо хоол боловсруулах хэрэгтэнд нөлөөлж байгаа. Ялангуяа мэдрэлийн гаралтай өвчин, за энэ лагийн үнэртэй цэвэрлэх байгууламжийн одоо бохирдсан үнэртэй газарт оршин сууж байгаа иргэдийн дунд харшлын өвчин нэг дахин их байгаа ийм судалгааны дүн гарсан байгаа юм. Тийм учраас бол энийг үнэхээр одоо яаралтай шийдвэрлэх шаардлагатай. Цэвэрлэх байгууламжийн лаг ихтэй 24 га газрыг 2 жилийн хугацаанд цэвэрлэж дуусжээ. Өнөөдөр тус газар бүрэн цэвэрлэгдсэн, үнэр үнэртгэ болсон байна. Инкийн тул тус газрын 70% нь усгүйжүүлэлт хийж, нунтаг шороо болтол нь бутлаж цэвэрлсэн байна. Яг ийм байдлаар цэвэрлэх байгууламжид хуримтлагдсан бохирдлыг дахин боловсруулалтанд оруулах шаардлага байгаа юм. Инкийн тул 10 тэрбум төгрөг хэрэгтэй. Нийслэлийн төсвөөс 2 тэрбум төгрөгийн санхүүжилт шийдсэн бол засгийн газраас 8 тэрбумыг шийдвэрлэх шаардлага байгаа юм. 30% хүртэл хатах тэр одоо ажлыг нь бушуу хүн хийж дуусгах. За энд ажиллаж байгаа улсуудын одоо тэр хамгаалтыг энэ дээр бол онцгой анхаарах болохгүй. Засгийн газраас 8 тэрбум төгрөгийг дарын хүн гаргаж өгөх шаардлагатай байгаа юм байна. Хэрвээ тэгэх юм бол ямар ч байсан тэр лагийг нэг тийм нэг нунтаг шороо шиг тийм л хэмжээнд аваач нь гэдэг бол үндсэндээ нэлийн боловсруулалт хийх нь гэсэн үг л дээ. Дарын хүн засгийн газрын хуралд орвол шийдэх ёстой юм байна. Шинээр ашиглалтанд орох төв цэвэрлэх байгууламж бүгд найрамдахтад ардулсын хөнгөлөлттэй зээлийн тусламжтайгаар баригдана. Нийтдээ 262.7 сая амрикт долларын мөртгөөр 2023 онд бүрэн ашиглалтанд орох төлөвлөгөөтэй ажиллаж байна. Ажиллах хүчний хувьд урт хөршөөс нарийн мэрэгчний 45 мэрэгчлэлтэн өчтөр 90 хотод ирсэн байна. Тэдгээрийг тусгаарлалтанд оруулж шинжилгээ авсны дараа хилээр нэвтрүүлж барилгын ажлыг үргэлжлүүлэх төлөвлөгөө гаргажээ.